Тэрнээс хойш үндсэн мэргэжлийн ажилд эмэгтэй хүн авахаа болиё. Уулсуг энэ л зөв. Ёстой, дарга минь. Эмэгтэй хүн гэдэг чинь эмэгтэй л хүн юм шүү дээ. Үгүй, ялангуяа жирэмсэн болоход нь 90 хоногийн цалин төлнө гэдэг үү? Та нарыг эмэгтэй хүн дургүй гээд намайг явуулсан юм. Энэ хүүд чинь нэгдлээсээ нэг хүүхэн олж өгөөд чөдөрлж ярих. Болоогүй яар болоо. Цаадуул чинь үнэмшгүй дээ. Үнэмшихээр л ооч. Би чинь Сумын Арслан аймгийн зан хүн шүү дээ. Би мөн нилээ юм үзсэн. Тэгэхэд хоёр эрэгтэй хүн тэврэлдээд үнсэлцэж байхыг үзээгүй юм байна. Бид эмэгтэй хүнийг ажилд авахгүй. Эсвэл нөхөр дагаад талийчихна. Үгүй юм бол олон хүүхдэд дарагдаад улсын ажил нурааж орхидог юм.